Сайн байцгаана уу? Хулан байна. Өнөөдрийнхөө бичлэгээр Christian Candy эдэн за буруу бичвэл зэрэг edit лэхдээ одоо нэрийг бичсэн, буруу бишээвэл бичихгүй гэсэн үг заяа. Альнаас нь эхлэх үү? Надад дөрвөн төрлийн. Нүтнөөс нь эхэлчихээ заяа. Ерөө өвт маань ингээд ерөө өвт маань гинэ. Ерөө юу ахгүй, миний идэж үзээгүй. Юу гэх юм саний. Аваа бас том байна. Өнөр нь бүр сэнгэний алж хугацаанаа яриад авчлаа. Цэвэр минь би танаас гоо муухай юм шүү. Аа, чи цэвэр байх ганцхан ч ихгүй байна. Цэвэр. Алдартай олон цэвэр амар харамсалтай байна. Би ч тэгж байгаа заяа гэнэ. Өөр бас байсан баха. Харуулах юм. Энэ нь тийм үү? Мэдж байгаа. Энэ нь юу юм бэлээ? Мэдгүй. Би өөр дийдэг маа. Энэ энийг шүү. Хоёртой нь олж үзсэн. За. Өмнө лимон. А, энэ гүдэл. Ойлгомжтой гүдэл. Ойлгом. Өнөөдөр манайха би микрофон гүлдээ. Энэ юу лээ? Энэ охин нь бүгдээрээ надад энэ охины зурагтай байгаа. Би нэг герман барааныхаас авсан. Чам дэлгүүрээс биш. Та нугасаа герман барааны дэлгүүрээс бас чам нэг дэлгүүр мэлгүүрээс бас авч болно шүү. Худалдаанд гарч байгаа шүү. Манай нөгөө хамтрах чихвал нөгөө сэдэн чихэр эздэг нэг охин байдаг. Охин миний нөгөө юу лээ, тэр маань уул хамт идсэн бол гоё яасан хаа. Энэ бол би бүх төлөөс нь идээд яах юм гэж бодсон. Юу амтан жижигхэн амар шүдэн наацж юм. Та энэ шүдэн наадахгүй гэж боддог уу юу? За, хам зурлцаа ч гэхдээ нэр нь хам зурлцсан байх гэж усийсэн байсан. Одоо алийг нэгдвэ? Аа, үг мартчихлаа. Таны нөгөө өтөн чихэр 10-аас 7 биш, 7 7.5 гэж зажгүй байна. Нөө яага нэг оноо нь хайсаа туцсан байх гэхээр одоо энэ нь ганцхан байсан болохоор амар муухай байна. Хоёр байгаа юм уу? Үгүй, хоёр байна. Энэ одоо би энийг нэдэд үзчихье. Юм гоё. Энэ яг тоор. Манай чинь нэг цэгэн нэм сонир байна. Гоё нэ. Өө, тэгэд энэ нэг гоё. Тэгээд цэгэн нэм сонир амттай. Уул нэсэргээр цэгэн гоё. Юу хоёлаа гоё гэдэг та. Зогсоод уусал би юм за. Гэтэ бүгдийг авах хийхгүй ойлгомжтой. Одоо аль нэг юм хаа. Энэнээс нь эхэлчихвэ. Ерөө энэ талаас нь эхэлсэн чинь одоо энэ талаас нь эхлэе шууд явчих. Энэ болохоор би идэж үзээгүй, айгүй сонир санагддаг. Аа, би чамд юм материал нь ингээд сонирхолтой юм. Энэ хоёр нь яг чиглэн материалтай. Энэ хоёр нь шат буланхай. Буланхай гэдэг нь юу гэдгийг авч ирсэн. Кайфтай даацах юм аа. Ядчих нь бас. Уу, ямар гоё царайлаг юм бэ? Хараа, айгүй гоё царайлаг. Юу, би яа гэм. Би яаж явах вэ? Матсан байна, би зүгээр нөр бичлэг хийгээгүй удаад байгаа болохоор хэдэн хоног тэнэг хэдэн хоног бичлэг хийгээ. Айгүй гоё царайлаг. Том бутарсан байж магадгүй, энэ бол аргагүй бутарсан байсан уу? Тэр тал маах байсан. Ууцлаараа гэж. Аа, хатуу. Гоё бай. Та нар хэрвээ эдрээс нэг нь авах байгаа бол хамгийн шүтэн санал болгон заяа. Бүгдийг аваад идэж болно бас. Бүгдийг аваад идэх нь 31 мянга болсон. Гэхдээ нэг нь бас аяа болсон. 7 мянга мэддэг байсан. Бүгдийг нийлээд 31 мянга. За, бисэж бодвол нэг нь илүү нэг авсан болохоор. Хоёр нь болсон. Одоо гоё мэн. Нөр ойлгомжтой одоо тэр худлаач хийж магадгүй дээ. Худлаасан байна уу? Намайг та намайг авах зарах юм. Тэр илүү орох хэрэгтэй. Энэ нэг нэг биш бай. Би дуусвал одоо би ялээд идэх вэ? Ерөө хамгийн сүүлийн идэж үзээгүйг энийг идэн заяа. Та нараас өөрөө байна. Оо, энд оноо үг юм ямар тийм юм бэ? За, оноо үг энд би 10-аас 10 өглөө царайн гоё хураачгүй. Хураачгүй царайлагч. Тэгэд гоё цацтай. Nice. Ерөн бол би энийг сонгож байж магадгүй. Энийг сонгож байж магадгүй. Хүмүүс ерөн кайфтай задрах юм аа. Аюу бой. Миний хаснаас цаал өөр. Нараа. Амар гоё үнэртэй яаж яхад нь. Түүний цагаан юм гараад ирнэ. Өө, энэ бүр энэ болоог байгаа юм санаа. Юу вэ надаа? Ямар амар эсэлэн би. Та нар энийг аваад идэж үзээ юу? Эсгэлэн гэдэг өмнө нь юм байна. Эсгэлэн гэдэг энийг л мэдэх юм байна. Энэ гоё байна. Тэр нь гоё байна. Саяаг гэдэг нэрээс толгой хоног талтай. Сая хулгайд ороод ирсэн гэсэн. Наа, тэр миний тонгод магадгүй шүү манайхаа. Эсгэлэн гэдэг энээс л мэдэх юм байна. Эдрээс авъя эсгэлэн энэ. Аа, энэ дана 10 out of 10. Амар гоё эсгэлэн байна. Бараг л нөгөө эсгэлэн чихэр мэхэр гэдэг юм гэдэг шиг л байна. Шүү гэсэн чинь юу дөржин харагдаад. Би юу яа харуулахгүй. Би зөв. Энийг бол харуулж, энэ хоёрыг бол харуулж. Би гоё юм биш. Миний хараа дөрвөлжин танд харагдсан уу? Харагдсан уу? Оо, тэгээд улаанаас чихэн надад гоё харагдаад байна. Өөр их хүмүүс чихээс л үзэх та. Тэгээд ингэж авчихсан. Та нар тэгээд улаанаас мэдлээ хэлж. Одоо сүүлийн үед чихнээс мэдээ. Энэ шал өөр өөрөөс. Дотор нь юм бэ хөсөн байсан. Яа. Гоё юм сонирч юмсан яа сонирч бэ? Та бүр энгийн мэдэж үзчихсэн юм байна. Мэдчихсэн бол коммент хэсгээр бичиж. Биш үү? Яа, сонирч хүрээ. Ам чам жоохон гашуун ч юм уу? Үгүй ч юм уу? Бохгүй шиг. Болох нь юу юм бэ? Би араас амтны саадгүй. Амны таахгүй юм. Амны таахгүй. Өдрийн бас бүгдийг мэдээж би бол мэдчих гэж бодож байгаа. Тийм үстэй. Бүгд нь мэдээ үстэй тий. Би тэрийг бол мэдчих байгаа. Амьдралаа л авах гэсэн. Бүгдийг мэдэж үзье. Амтыг таах шаардлага. Би амтыг таах гэсэн заяа. Таавал та нарт хэлье. Энэ бол ярихтай сууж таны зүгээс ногоон нугасаа айлын ойлгомжтой нөө юу лээ. Ягаан нугасаа ойлгомжтой гэж хэлдэг. Энэ нэр гэсэн өсөж юм автчихсан зүйл. Нэрс энэ ангон энэ тэр гол төрлөөд мэддэг. Энэ уусаа усан үзэн, энэ уусаа миний усан үзэн минь энэ гүзээзэн усан үзэн алим ногоо алим. Тэгээд нэрс болохоор нэрс юм уу blueberry байгаа. Нэрсэн blueberry биш юм уу? Тэний юм байсан би ч одоо. Нэрс юм уу blueberry байгаа гэдэг. Багцаар усны давсарлаг. Ингээд цэцэрлэг жимшиг санагдаад байгаа байхгүй. Эсэлэн дүү. Нүү. Энэ одоо жимсүүд нь амар сонио сүүлд нь амсглаад тань. Сүүлд нь. За, ерөн бичлэгээ дуусгая дөө. Баяртай. Дараагийн бичлэгээр уулзцгаая. Баяртай.